Харамцагт ойнь гэж. Эхлэхөө бод мохтор ба. За улсын хурлын эрхэм гишүүдийн өдрийн ямгалыг айлтгая. Улсын хурлын намрын чуулганы 10 дугаар сарын 21-ний өдрийн нэгдсэн хурлдааны үдээс хойших нэгдсэн хурлдаа нээсний мэдээ. За улсын хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хууль заасны дагуу улсын хурл дөрвөн мэдүүлсэн хууль улсын хурлын босоо шийдвэрийн төлөвийн талаар чуулганы нэгдсэн хурлдаанд зарлан мэдээлье. Монгол улсын хурлын чуулганы хурлдааны Дэгийн тухай хуулийн 19-1-д улсын хурлын дараа хууль санаачлагчаас улсын хурл дөрвөн мэдүүлсэн хууль тогтоолын төслийг хилцүүлэгт бэлтгэх байнгаараа хэрв тухайн төсөл хэд хэдэн байнгаараа нэрлэх асуудлын хүрээнд хамаархарвал холбогдох болон бусад байнгын хорыг зөвлөлтөд зөвшөлдсөн тогтоож нэгдсэн хурлаанд мэдээлнэ гэж заасан. За улсын хурл дөрвөн мэдээлсэн төслүүдийг танилцуулъя. 1-д төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл улсын хурлын гишүүн Чин Зэрэг нарын дөрвөн гишүүрэг мэдүүлсэн төрийн байгуулалтын байнгаараа дуурайлсан байна. За 2 дугаар геодит зураг зүйн тухай хуулийн шинжилэн найруулагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг засгийн газраас 2022 оны 10 дугаар сарын 12-ний өдрөөр мэдүүлсэн байгаль орчин хүнс үдэ аж ахуйн болон эдийн засгийн байнгын хороонд хуваарлсан байна гэж тэмдэглэе. За хууль тогтоолын төсөл татан авсан тухай танилцуулъя. Улсын хурлын гишүүн Ганнибалын амар төвшин Касуурын ган ууйг нарын гишүүдээс өргөн мэдүүлсэн нарын 5 гишүүн хулдай хажуулын танхимын тухай хуулийн шинжилэн найруулагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг Монгол Улсын Хурлд 2021 оны 5 дугаар сарын 28-ний өдөр Монгол Улсын Хурлд өргөн мэдүүлсэн. За уг хуулийн төслүүдийг хилэлцэх эсэх асуудлыг 10 дугаар сарын 18-ний өдөр эдийн засгийн байнгын хорооны хурлаанаар хилэлцэх үед Улсын Хурлын гишүүдийн зүгээс хуулийн төслийн зарим зүйл заалтыг дэмжихгүй уйлдуулах шаардлагатай байгаа талаар санаа илэрхийлсэн тул Монгол улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 22-р заасныг үндэслэн хуулийн төслүүдийг татан авч дахин шинжилэн боловсруулж өргөн мэдүүлэхдээ эдийн засгийн байнгын хорооноос ажлын хэсэг байгуулан төслийг дахин боловсруулж өргөн мэдүүлж хилцэх шаардлагатай гэж үзсэн болно. Хулдай хажуулын танхимын тухай хуулийн шинжилэн найруулагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг татан авч байгааг улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанд танилцуулж хэлэх хүсье. Улсын хурлын гишүү амар төвшин ган ууйг нарын гишүүдээс юм бичигэрүүлсэн байна. За энэ хулдай хажуулын танхимын тухай хуулийг шинжилэн найруулагын төслийг татан авч байгаа мэдгэж байна. За энэ бол зөвшөөрлийн хууль бусад олон хуультайгаа уялдаа холбоотой нэгдсэн журмаар хэлцэх бас яаралтай хэлцэх шаардлагатай хуулиудын таанд орж байгаа. Намрын чуулганаар хэлцэх асуудлын чацаалтанд орсон ийм хуулийн төсөл байна. Хулдай хажуулын танхимын тухай хуулийг татан авч дахин боловсруулах чиглэлийг өгчлөө шүү. Байнгаар ондорга тэр бүтэц дарга энэ чигээ аваа. За засгийн газрын гишүүний тангарах ёслогын ажиллагаа эхлэе. Монгол улсын ерөнхий сайд Лусан Намсраа үрдэн засгийн газрын гишүүнээр томилсон тухай захирамжийг уншиж танилцуулнаа. Таныг эндэрт дурж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ та бүхэнд Монгол ерхий сайдын захирамжийг уншиж танилцуулъя. Монгол улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 4-р хэсэг, Монгол улсын засгийн газрын тухай хуулийн 21-р зүйлийн 5-р хэсэг, 23-р зүйлийн 1-р хэсгийн 2-р заалтыг тус тус үндэслэн Монгол улсын засгийн газрын гишүүн хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдаар Төмөрбаатарын аюул сайхныг томилцуулъя. За баярлалаа. Одоо засгийн газрын гишүүн тангар өргөн Монгол улсын засгийн газрын гишүүн хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд
Төмөр баатрын аюул сайхан таныг тангар өрхийг урж байна. Монгол улсын засгийн газрын гишүүн би улсынхаа ашиг сонирхлыг эрхэмлэн төрт ёс, түүх, соёлынхаа уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж төрийн хууль биелүүлэх ажлыг төр арт түмэн Монгол улсын ерөнхий сайдын өмнө бичлэн хариуцаж засгийн газрын гишүүний үүргээ чин сударгаар биелүүлэхэ тангаргалаа. Миний би энэ тангаргаасаа нэцвэл хуулийн хариуцлага хүлээнэ. За Монгол улсын засгийн газрын гишүүн хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд эрхэм гишүүн Төмөр Баатрын аюул сайхан томилогдож дөнгөж сая Монгол улсын хурлд тангараг өргөлөө. Улсын хурлын дэд дарга, улсын хурлын даргын дэрэг зөвлөлийн гишүүнээр ажиллаж байсан сэтгэл зүтгэл зориг нэгтэй журмын нөхөр маа таны боловсрол мэдлэг туршлага, хууль засагддаг нийгэм шударга хэсгийг татах чин ирэмэл тань энэ салбарыг удирдахад чухал нөөцөө үзүүлнэ гэдэгт Монгол улсын хурл бүрэн итгэж байна. Монгол улсын үндсэн хууль заасан иргэнийхээ хөдөлмөрлөх эрхийг эдлүүлэх, хүн амын хөгжлийн бодлого төлөвлөлт, нийгмийн даатгал халамжийн бодлого, хүүхэд залуучууд, эмэгтэйчүүд, ахмад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн болон гэр бүлийн хөгжлийн асуудал зэрэг хуулиар тогтоосон төрийн бодлогыг хэрэгжүүлэх эрхэм чухал үүрэг танд ногдож байна. Түүнчлэн иргэн бүр нь хөдөлмөрлөлт эрхэлдэг, хөдөлмөрийн үр шимээр элбэг хангалуун амьдардаг Монголыг зохицуулж, халамжаас хөдөлмөр шилжих зорилт, нийгмийн даатгалд тэтгэврийн шинжил хийх ажилгүйд ядуурлыг бууруулж, эрсдэл цаг үеийг даван туулах нэн чухал тулгымцсан асуудал таныг хүлээж байна. Эдгээр асуудал донцоо анхаарч, цаг алдалгүй ажилдаа шуур хаалан орохыг танаас хүсье. Улсын хурл таны ажлыг дэмжиж, шаардлага тавьж ажиллах болно. Ажилтан амжилт, амьдралтан сайн сайхан бүхнийг хүсээрэй. За, засгийн газрын гишүүний тангараг өрх ёслын ажиллагаа үүгээр өндөрснийг мэдгий. За өнөөдрийн нэгдсэн хуралдаанаар хэлцэх асуудал дууссан тул хуралдаан өндөрснийг мэдгий.